За өглөөний мэнд. За өнөөдөр 26 оны 2 дугаар сарын хэдэн блэ? 3. 3. За Сүхбаатар аймагт Улсын их хурлын гишүүн Отхон Баяр, Улсын их хурлын гишүүн Соронзон болд. За миний бид гурав одоо усны хилцүүлгийнхаа руу орох чинь, уулзалт руу орох чинь нутгийн удирдлагын ордныхаа гадаа ирсэн байна. За өнөөдөр энэ уулзалтын дээр усны аймгийн эрүүл мэндийн газар, аймгийн ер нь устай холбоотой бүх дэд бүс асуудлууд яригдсан. Тэгээд энэ дээр ер нь босын явдлын талаар товч мэдээлэл юу болсон тухай та нэг тавчгаа мэдээлэл өгөөч. Манай одоо сувгаар мэдээлэл авч байгаа хүмүүст зориулаад. Гэхдээ яг ер нь бол манай Сүхбаатар аймаг бол нэлээдгүй хугацаанд унтны усны асуудалтай. За тэгээд бас тодорхой ажлуудыг, тодорхой арга хэмжээнүүдийг шатаараатаа бас авч исэн боловч бас төдийлөн бас нэг айхтар сайн сайхан зүйл болцсон зүйл их бага. Гэхдээ бас хамгийн сүүлд засаг даргын өгсөн мэдээллээр бол сая уснаас усны хатуулгын шинжилгээ авсан байлаа. Ер нь 7-оос дээш бол ер нь хамгийн ер нь нэлээд эрүүл мэндэд хортой гэж үздэг юм лээ. Тэгээ яг харьцангуй 4-тэй гарсан гэж хэлсэн. Тэгээ яг хэдий 4-тэй гарч байгаадсан цаашдаа бол бас Сүхбаатар аймагт бас усны асуудлыг бас яг талд нь гаргаж бас ард иргэдийн эрүүл мэндэд ус гэдэг зүйл бол өөрөө их чухал шүү дээ. Тэгээ өнөөдөр бас манай Саран чулуун гишүүн маань санаачлаад энэ усны талаар бас яг хэлцүүлэг хийж цаашдаа ер нь ямар арга хэмжээ авч хэрэгжүүлэхийг энийг тодорхой болгоё гэдэг энэ санаачлалыг бас гаргаад өнөөдөр бас энэ ажлыг эхлүүлж байгаад их баяртай байна. Тэгээд 2 дахь өдрөө Сүхбаатар аймгийн баруун урт хотод 2 гишүүнтэйгээ гуруулаа бид хүмүүс ажиллаж байна. Тэгээд өнөөдөр энэ хэлцүүлгээс бас нэлээд тодорхой үр дүн гарах байх гэж би бас ойлгож байгаа. За баярлалаа. За хөдөө ингээд бараг 6 сумаар явсан шүү дээ. Бид нараас Соронзон бол гişүнэ, би болохоор Соронзоо гişүнэ, Соронзоо хаа гэдэг. Тэгээд та 6 сумаар явхад би бол ганцхан сумаар орж утсан. Тэгээ манай орон нутгийн энэ нөхцөл байдлаас нэлээд хол хэцүү. Гэхдээ гişүүд бол бүгд орон нутгад ажиллаж байгаа. Та зөвхөн 6 сумаар ажиллахад ямар юм байсан бэ гэдэг ганцхан өгүүлбэр хэлж өгөөч. Наад миний одоо мэдээллийг үзэж байгаа хүмүүст бол бас сонирхолтой ч магадгүй. Яг ер нь нөгөө бид нар чинь сая оны сүүлээр багш эмчнэрийн цалингийн асуудал гэдэг маш их яригдсан, тэтгэврийн тэтгэмж нэмэх гэж байгаа гэж тухайч яригдсан тийм. Ингээд энэтэй холбоотойгоор юмны үн одоо бас их өссөн байна. Бараг одоо юмны ингээд цалин нэмжихаар зүгээр татвараа багасч яад юм байх гэсэн саналууд бас хүмүүсийг хэлж байна. Нөгөө талдаа энэ уул уурхайтай холбоотой ялангуяа энэ уул хариуцлагатай уул уурхайн талаар бас анхааруулж иргэд маань бол хэлж байна. За тэгээд нөгөө цалин нэмэгдээгүй бусад төрийн байгууллагууд бас нэлээд асуудал ярьж байна. Ялангуяа одоо үйл ажиллагааны зардалтай холбоотой төсвийн хэмнэлт юм хасагдалтууд бол нэлээд гарсан. Тэгэхээр энэ дээр анхаарах хэрэгтэй. Энэ яагаад ингэж байна гэдэг асуудлууд бол иргэд бол ярьж байна. Тэ. За тэгээд өнөөдөр бид нар яг одоо бид гурав энд усны хилцүүлгээс явж байгаа давхар эрүүл мэндийн эмнэлэг дээр нөхний авдрын эмчийн үзлэг техник ялгсан баг маань зочдсон ажиллаж байгаа. Бид нар бас тэн дээр хилцүүлгийнхаа дараа тийш очино. За сэтгэлзүйч маань ирсэн байгаа болохоор өдөр бид нар бас бид гурав эрэгттэй уулзаж ярилцах юм. Тэр өнөөдөр бол орой ер нь бол ингээ баг 9 цаг хүртэл бас хөтөлбөр үргэлжилж байгаа. Маргааш бас ажиллана. За тэгээд хэдүүлээ одоо өдрөө сайхан өнгөрүүлцгээгээрээ Сүхбаатарчуудаа тэгээд өнөөдөр уулзъя бас маргааш уулзъя гэх үү. За тэгээд хэдүүлээ тэгээ орё тий. За баярлалаа. За бид нар Сүхбаатар аймагт 2 дахь өдрөө ажиллаж байгаа. 2 дахь өдрийнхөө сүүлийн хуваарьт хөтөлбөр болох дэмжих бүлэг буюу одоо хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс голдуу байхаар тэр хүмүүс тулгамддаг сэтгэл зүйн асуудлуудаар ярилцсан. Тэгээд сэтгэл зүйч Пүүжэнэ бид хоёр энэ ажлыг хийгээд бас хэдэн жил өнгөрчээ. 2 жил өнгөрчээ хамтраад тий. Тэгээд энэ яадаг вэ гэхээр хамгийн сайн мэдрэмж бол илэрхийлэгдсэн мэдрэмж гэж байдаг. Ерөнхийдөө тэр нь цэцгэлдээ хурааж явж байгаа олон асуудлуудаа гаргаж ярангаа тэрийг хүн тайлбарлангаа өөрөө гарц гаргалгаагаа олдог гэхгүй юу. Тэгээ тэр асуудал дээр нь бид өнөөдөр хөгжлийн бэрхшээлтэй хүмүүстэй уулзсан. Тэгээд би хүртэл дунд нь ороод бас мэдрэмжээ хуваалцаад би бас энэ дээр чинь адилхан мэдрэмжтэй явж байна. Хэдүүлээ ингээд хийгээ ярилцах. Тэгээ Пүүжэнэ тэрийг үзсэн. Өмнөхөөс чамд ялгаа нь ямар байна? Орон нутгад ирээд энийг хийгээ явсан чинь. Пүүжэнэ. Харин тий айгүй юм нөгөө нэг сонсголын бэрхшээлтэй тий нөгөө нуруу нухсны гэмтэлтэйгээд маш юм холимог групп байла. Би өмнө нь дандаа яг нөгөө мөч таарагцсан хүмүүстэй уулзч исэн бол энэ ингээд нөгөө олон төрлийн холимог одоо гэмтэлтэй хүмүүс байсан учраас бас яг яах ёстой бол гэж бас дундуур нэг жоохон паник
ороод тэгтээ буцаад айгу нөгөө үнсэн юм бариад айгу дажгүй хөөрхөн авчлаа гэж бас бодлоо. Гэхдээ ер нь яг энэ төрлийн осол гэмтэлтэй хүмүүс тодорхой хэмжээнд нөгөө сэтгэл зүйн асуудал үүсдэг. Тэгээ үүнийгээ даван туулахын тулд нөгөө адил төрлийн хүмүүс маань хоорондоо уулзахдаа мэдрэмжээ хуваалцахдаа одоо гарцаа бас олж идэг. Ийм чухал учраас нөгөө дээрээс нь би ганцаараа биш гэдэг мэдрэмжээ авч идэг учраас энэ уулзалтууд бас их чухал байдаг. Тэгээд уулзалтын эцэст бол хүмүүс нөгөө сэтгэлдээ хийсэн те нөгөө ингэж мэдрэмжээ илэрхийлсэн чи их гоё хөнгөлөө. Яг нөгөө илэрхийлчмээр байсан яг тэр зүйлүүд бас байсан байна гэд те. Тэгээд өнөөдөр очиод бараг илүү сайхан тайван амархан байна гэхээр нь бас за ямар ч хэлсэн зөв газараа ирчтэй гэд бас бодож илээ. Тийм. Тэгээд ер нь бол ингээд асуудлыг хоёр ангилна. Надаас хамаарах ба бусдаас хамаарах гэж хоёр ангилдаг. Тэгээд ямар ч асуудалд надаас хамаарах асуудал гэж байгаа. Ямар ч асуудал тулгарлцсан би өөрийнхөө зүгээс надаас шалтгааллах зүйл юу байх вэ? Би тэрнийхэн төлөө ямар алхам хийх вэ гэдгийг хүн хөгжлийн бэрхшээлтэй байна уу, бэрхшээлгүй байна уу? Одоо тий ахмад байна уу, залуу байна уу хамаагүй хүн болгон тэр гарцыг эрэлхийлж явах хэрэгтэй. Тэгээд энийг нь ойлгож өгдөг мэргэжил бол нийгмийн ажил байдаг. Бас сэтгэл зүйч байгаа тий. Тэгээд бид тэрийн хамтын энэ уулзалт бол Хинтээ аймагт үргэлжлэн, Дорнот аймагт бас үргэлжлэн. Тэгээд бүжид их баярлалаа. Тэгээд бид тэр гарын авлага авчирсан тэрийгээ бас хүмүүст боломжоор өгж байгаа тий. Тэгээд маш их баярлалаа. Зүгээр. Яг мэрэгжлийн ажлыг хийж байгаа даас их гоё юм. Тийм. Тэгээд энэ боломжийг олгосон зохион байгуулж байгаа аймгийн цэцэг даргын тамгын газар тий хөдөлмөр халамжийнхан ерөнхийдөө одоо төрийн бүх байгууллагуудад бас их баярлж байна. Тийм. Ялангуяа шүүх шинжилгээний ерхий газрынхаа удирдлагатаас баярлалаа гэж хэлье. Тийм. За ингээд спонсор гэдэг хатараад тахгүй. За яг юм болж идэв. За. Яг уу. За Сүхбаатар аймагт ажиллаж байгаа 3 дахь өдөр маань ингээд дуусахтанд орж байна. 3 дахь өдөр лөө. За бид нар энэ хүртээмжтэй хоолны газар ирлээ. За энэ нь юу гэхээр ингэж налуу замтай дээшээ өгсөд ордог энэ сайхан хоолны газар үүлэнгийнхаа гадаа ирж оройныхоо хоолыг багаар эзчээд дуусчихна. За өнөөдөр маш олон бид нар өнөөдөр 40 хөгжлийн бэрхшээлтэй 40 хүүхдэд манайхан үзлэг хийж хөдөлгөөнд одоо заслын хүмүүс үзэж ээж аав нь дасгал зааж өгсөн байгаа. Маргааш тэр тухай бас үргэлжлэнэ. Тэр тухай бас үзэж байгаа. За хоёрт гэвэл манай сэтгэл зүйч бүжээний битүүрээс уулзалтууд хийсэн. За маргааш бид нар энэ орон нутагт ажилласныхаа дараа эргэцтэй уулзсныхаа дараа яг одоо аймгийн төрийн захиргааныхантай уулзаж зөвхөн мөнгөөр биш те мөнгөн бус халамжны дэмжлэгийн тогтолцооны тухай болон би нөгөө өргөн барьж байгаа хуулийнхаа тухай бас ярилцсан. Тэгээд өнөөдөр бол нэлээ бужигнаантай байлаа. Тэгээд нэг эмэгтэй надтай ганцааршил тустай уулзна гэж ярьж байсан. Тэгээд миний уулзалт дуусал хүлээж агаад гараад ирсэн чи явцсан байсан. Тэгээд тэр эмэгтэйтэйгээс маргааш боломж гарвал тантай бас уулзъя. Тэгээд өнөөдрийн арга хэмжээнд өргөнөөр оролцсон энэ арга хэмжээг мэдээллийг маш олон газар түгээж өгсөн Сүхбаатар аймгийн хэвлэлийнхэндээ баярлалаа. Тэгээд ээж аав нар минь хүүхдүүдтэй заалгасан дасгалаа сайн илгээрээ боломж бас байгаа гэдгийг бас зөндөө ээж аав нар сонссон баг. Тэгээ өнөөдөртөө манайхан машинда стикерүүдээ наагаад баг багаараа хуваагдаад одоо ингээ өөртөөхөө байрлаж байгаа хонжоогоо газрууд руу явах чинь. За хөлтлөө.